улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 9-ний өдөр улсын хур дүрэн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилс хэсэх асуудлыг улсын хурл 2023 оны 1-р сарын 12-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаараа хэлэлцэн шийдвэрлэж анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 6-р сарын 20-ний өдрийн хурлаанаараа нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хуулийн шинчилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу зүйл бүрээр хэлэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг бүрчлэн хэлэлцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Үүнд 1-дүгээрт хөтөлбөрийн хүнд нөхцлөөр тэтгэврт гарч байгаа даатгуулагчийн нөхцөлийг хэвээрүүлдэхээр хөтөлбөрийн хортой халуун нөхцөл болон газрын дор ажиллаж байгаа даатгуулагчийн тэтгэврт гарах насыг нэмэгдүүлэхгүй байхаар 2-дүгээрт 2018 оноос дараалсан 6 болон 7 жилийн цалин хөлс түүнтэй адилхан орлогоос тэтгэвэр бодуулсан тэтгэвэр авахчийн тэтгэврийг хууль хэрэгжиж эхлэхдээ холбогдуулан нэг удаа шинжилэн тогтоохор. 3-дүгээрт тэтгэврийн тогтолцоо гэсэн бүлгийг тэтгэврийн төрөл болгон өөрчлөн найруллаа. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үеэр улсын хурлын гишүүн чин зөрг хуулийн төсөл нь улсын хурлаас баталсан тэтгэврийн талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичгтээ нийцэж байгаа эсэх талаар төсөл батлагдсанаар улсын төсвийн ачаалал болон нийгмийн даатгалын сангийн зардал хэрхэн нэмэгдэх талаар нас орсон тэтгэвэр авахчийн нөхөр эсвэл эхнэрийн тэтгэврийг 20% нэмэгдүүлэхэд шаарддаг санхүүжилтийн талаар мөн 10 ба түүнээс дээш жил хамтран амьдарсан гэсэн шалгуурыг хэрхэн тооцож гаргасан талаар улсын хурлын гишүүн Саран Чимэг хуулийн төсөлд малчтын нийгмийн даатгалын шимтгэлийн 50% төр хариуцсанаар улсын төсөвт үүсэх ачааллын талаар болон малчтад 50% төр малчтад зориулсан бусад тусгай зориулалтын талаар хүнд нөхцөлд ажилладаг уурын зуухны галч нарыг нөхцлөөр тэтгэвэр тогтоох боломжийн талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн мөнх оргилоос хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн прокурорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Монгол Улсын шүүхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг буцаах зарчмын зөрүүтэй саналыг гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн бөгөөд Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг буцаах зарчмын зөрүүтэй саналыг байнгын хороонд хуралдаа оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй болно. Мөн улсын хурлын гишүүн чин зөригөөс хуулийн төслийн 9-р зүйлийн 9-1-ийн 2-р залтаа холбогдуулан нас орсон тэтгэвэр авахчийн 10 ба түүнээс дээш жил хамтран амьдарсан нөхөр эсвэл эхнэрийн тэтгэврийг 20% нэмэгдүүлж олно гэсний 10 жил гэсэн шалгуурыг нэмэгдүүлэх талаар гаргасан зарчмын зүртэй нэг саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй болно. Нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналын томьёолыг та бүхэндээ хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дасны тухай хууль хүчингү болсон тооцох тухай нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн халамжийн сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйл заалт хүчингү болсон тооцох тухай хуулиудыг хэрэглэгч урмын тухай хууль хүчингү болсон тооцох тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай статистикийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай прокурорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн аудитын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын шүүхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөгч өрмийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай иргэний тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөгч өрмийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай гүйцэтгэх ажлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн хянан шалгах шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай өршөөл үзүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай
алдарт цолтон ахмад насны төрөөс нэмэгдэл хөнгөлөлт олгох тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаар нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зүрдээ саналлын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа.